Улаанбаатар хөтөлбөртэй хамтаагаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай болонгийн маань зочид хүрэлцэн ирсэн байна. Shoes Love гутлын гоо сайхны салоны хамт олон хүрэлцэн ирсэн байна. Маркетингийн менежер Болдоатар ахлах зөвлөх Наран Жаргал нар хүрэлцэн ирсэн байна. Сайн байцгаана уу? Хөглөөний минь төргий. За тэгэхээр бас гутлын гоо сайхан гэхээр их сонирхолтой санагдж байна л дээ. Тий одоо сүүлийн үед бас хүмүүс гутландаа их анхаардаг, тий цүнхэндээ их анхаардаг болов уу гэж бодож байна. Тэгээд юуны төрөнд бас компанийхаа танилцуулгыг өгөхгүй. За манайх болохоор 2006 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. А тэгээд Монголда бол анхдагч гутлын гоо сайхны салон. А за тэгээд манайх болохоор гутлын бүх төрлийн угаалгах цэвэрлэгээ тэгээд буудаг, ойдол засвар гэсэн үйлчлэгнүүд явуулдаг. За Улаанбаатар хотын хэмжээнд болохоор 18 салбартай, Эрдэнэ хотод болохоор нэг салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгээд мөн түншлэн бас нөгөө нэг дан ганц нөгөө нэг гутал гэлтгүү, хэвс цэвэрлэгээ, хийм цэвэрлэгээ бас давхар үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр бас Монголд бас анхдагч гэж байгаа бодоход бас давуу талууд их олон байгаа болов уу, тэгээд давуу талынхаа талаар бас танилцуулахгүй үзэгчтэй. Ер нь бол ийм байдаг ба. За одоо ер нь бол одоо Монголд бол гутлын салбарууд бол маш олон байгаа шүү дээ. За тэгвэл цэвэрлэгийн үйлчлэгээний хувьд бол өөр өөр технологиор цэвэрлж байна л да. За нэгдүгээрт хуурай цэвэрлэгээ хийж гэж байгаа. Хуурай цэвэрлэгээ байна орохгүйгээр хөнгөн цэвэрлэгээ хийх. Хоёрдугаарт болохоор манайх яадаг вэ гэхээр бүрэн одоо бүгэн хэрэгтэй гэж бүрэн оргож одоо ингэж угаалгах цэвэрлэгээ хийдэг. Энэ нь бол олон дамжлах процессор бол хийгддэг байгаа. Одоо ингэж бид нэг олон улстай ингэж өөрсдөө харьцуулах юм бол олон улсд бол одоо ингэж гутал цэвэрлэгээний технологиг одоо Монголд нутагшуулна гэдэг бол аюу асар хүндрэлтэй асуудал. Одоо Солонгос, Япон, Хятадын цаг уурын амьсгал тий. Солонгос, Япон хятадчуудын гутал, монголчуудын гутал хоёр бохирдлын хувьд бол нэр маш том зөрүү гарч байгаа шүү дээ. За тэрийг нь Монголд нутагшуулахын тулд бид нар бол заавал юм бүрэн цэвэрлэгээ хийж чиж гүн хэр бохирдлыг арилгах чиж ингээд цэвэрлэгээ үйлчлэгийг хийх хэрэгтэй байна гэж. Одоо яг технологиор л цэвэрлж явж байна л да. За би энд илгэн гутлаа өдөрсөн байгаа. Хас энэ дээр л одоо нэг яг зүгээр жишээ болгоод манайх гутлын цэвэрлэгээ үйлчлэгийг яаж хийдэг вэ гэж танилцуулъя. За хуурай цэвэрлэгээ буюу өнгөцхөн цэвэрлэгийг яаж хийж ийнэ гэхлээр за тухайн гутал маань байлаа. Энэ гутал дээрээ одоо бүрэн оргохгүйгээр зөвхөн гадна талынхан одоо тоос хэр бохирдлыг арилгахад өнгөн сэргийгээд ингээд өхөр мэдээж бас тэр маань давуу талтай яадаг вэ гэхээр өнгөн сэргэгдсэн байгаа нэгдүгээр, хоёрдугаар үнийн хувьд бол нэг бүрэн үйлдвэрийн аргаар хуваагдсан учраас хямдхан өртгөө хувьд бол бага тусч байгаа. За тэгээд нөгөө нороогүй учраас нөгөө хэлбэрийн хувьд бол гэмтэлгүй, материалын хувьд бол өөрчлөлтгүй болж байгаа. Бүрэн одоо ингэж цэвэрлэгээ үзүүл маань гэдэг маань үндсэндээ дөрвөн юм дамжлахаар явдаг байгаа. За эхлээд одоо үдээстэй гутлал ихэд үдээсийг нь аваад зориултын одоо нутагтай, уулгын нутагтай усанд хийж төвтэйгээд цагаан үдээс их юм бол цайруулагч юм хийгээд. За ингэж хийснэхээ дараагаар эхнийхээ процесс нь түмпэнтэй усанда зориултын одоо ер нь илгэн гутал байлаа ихэд энэ илэг маань бас усанд нь орох юм бол гинт нь арсч гэсэн ялгаагүй тийм гинтдэг хатуурдаг. Яг тэгж гинтээхгүй сорын унгаахгүй тулд яг зориулт технологийн утгыг хийгээд өрх маягаар ингэж угаадаг, оргож угаадаг гэсэн гадна доторгүй бүрэн угаалах гэдэг. За ингэснийхээ дараагаар угаагаа цэвснийхээ дараагаар тасалгааны температурт 2 цаг байлгадаг. Тасалгааны температурт 2 цаг байлгасныхаа дараа бүрэн автоматсан хатаагч машинд хийх угаалах цэвэрлэгийг хийдэг. За зөвхөн угаалах цэвэрлэгийн хувьд бол ийм байдаг байна. Зөв манайх зөвхөн угаалах цэвэрлэгийг гэхгүй бас будаг, засвар, ойдлын үйлчлэгээнүүд байдаг. Засвар дээр бол бид нэр яг Итали ирсэн одоо өсгий өлмийн ирсэн болон өсгий ирсэн дах гэж засварын үйлчлэгээнүүдийг хийдэг. Яг Итали чанартай бүтээгдэхүүнүүдийг түүхийдүүдийг ашигладаг. Юун дээр болохоор будаг дээр болохоор бид нэр яг маш удаан бэлтгэцний үр дүнд ололт бэлтгэцний үр дүнд маш сайн чанартай будагыг яг гутлан зориулсан тийм будаг гэж яддаг байхгүй. Одоо энэ гутлан зориулсан будагаараа будаад тэр нь бэхжүүлэгч тийм байдаг. Тийм учраас одоо энэ будаг маань яг гутлантаас босч гэдэг. Тэгэхээр засвар гэхээр бас одоо гутлыг одоо магадгүй нөгөө үйлчлүүлэгч тийм улан таалагдаад ийлээ тийм гутлынх нь гэдэг. Яг одоо аль хүртэл засварыг хийх вэ? Ойдл засвар хийх үү гутлыг?
За ер нь бол гутлыг харж агаад тухайн гутлалд ямар одоо үйлчилгээ хийх боломжтой байна те тэрийг үйлчлүүлэгчдээ санал болгоод таны гутал одоо нэг ийм ийм засвар хийчих юм бол те одоо ингээ гой үзмчтэй тэгээ дээрэс нь ингээ эдлэгэн удаан байх юм байшгүй гэсэн үг нь бол яг тухайн үедээ үйлчлэгээнд авч байгаа гутлаас нь хамаарад тэгээд хилдэг гэсэн үг байхгүй тэгээд ихэвчлэн нөгөө нэг ботинкнууд аягүй хэрдэг эрэгтэй хүмүүсүүд ботинк нөгөө нэг доорх ингээ улмын ингээ одоо илэгтчлээ үсгийн ингээ илэгтчлээ ягаад хөлмөн манай Монголын уур амьсгалын өөнийг ингээл газар шороноос сахлуулаад жоохон илэгдэл нь айгүй хурд явдаг болохоор ихэвчлэн усгийн ирцээ үлмийн ирцээ ингээд айгүй их тэрийг янцлуулах гэж ирдэг байхгүй. За тэгээд цэвэрлэгээний хувьд л угаасаа мэдээч яриг өдөр тутамдаа хүмүүсүүд чинь тэгэл нэг 7 хоног хүрхгүйгээр гутал мухаалчлаач гэдэг юм уу тий. Тэгэл ирдэл цэвэрлүүлдэг болохоор ер нь бол бүх төрлийн үйлчлэгийг нэг доор ингээд багтааснаар илүү давуу талтай байна. Тэр одоо 100 цаг ирж дээ, өрн цаг ирж байгаа одоо мэдээж охид бүсгүүчүүд манаас гуталтайгаа ингээд цүнхээ хослуулж бас их өмсдөг байгаа. Тэгээд яа бас одоо энийг хослуулахад бас арчилгаа бас их хэрэгтэй болов тийм манай яг Монголын нөхцөл ч гэсэндээ бас хуурай нөхцөлтэй болохоор бас илүү арчилгаа хэрэгтэй байдаг болов гэж би бас бодож байна л да. Тэр талаараас. Цүнх би бас цүнх хайрсан байна. За маш олон ингээд гоё сайн арьсан чанартай цүнх байдаг ч гэсэн цүнх маань яадаг вэ гэхлээр ихвчлэн нөгөө нэг хөвөө буюу энэ ирмэгүүд гимтээд байдаг хэвгүй юу? Одоо энэ цүнхэн дээр үл одоо ингээд сэмэрсэн байна те. Энэ ирмэг ямар байх хэвээр гэхэл яг энэ шиг юм байх хэвээр. За энэ дээр бид нар яадаг вэ гэхлээр цүнхээ бид нар цүнхийг угаац цэвэрлэгээ бүх үйлчлэгийн нь бол байгаа. Цахилгаан солих засвар үйлчлэгээгээд амун энэ хөвөн дээр зориултын одоо юм замаас хийх тавиад яг хуучин байсан байна. Яг шинэх юм шиг ингээд болгодог юм үйлчлэгээнүүд бол байдаг. Тэгэхээр үл бас 100 ингээд хуцаа солиод одоо хадгалах гормод юм тийм хүмүүс гэртээ одоо өөрсдөө яаж хадгалах хэвтэй тэрний талаараас зөвлөгөө өгөх. Аа за хуцаа дуталтай болохоор хүмүүс шууд нөгөө нэг яг ингээд үлрэлэн дуусангууд за тэгээ нэг дараа жил ингээд яг өмсөхдөө цэвэрлүүлчих гээд далт хийдэг. Тэр нь болохоор яг нөгөө нэг яг тэгээд хадгалж хараа л ерөөхдөө гутлын нөгөө эдлэгэн айгүй юм уу? Тэгтээ арьсанд ямар нэгэн нөлөө өгдөг аа тэгээд цайшлаад явах юм бол хөгцөрдөг мууддаг буруу хадгалснаас болоод тэгдэг болохоор аа яг нөгөө нэг улирал дуслаад гэж бодож байгаа л ерөөхдөө манай хийм цэвэрлэгэн тавчирч ирээ ч юм уу тий гутлах хувцуудаа бүгдийн цэвэрлүүлээд угаас нэг дор бүх хөшлөгөө байгаа болохоор бүгдийн тавчирч ирээд аа цэвэрдүүлээд аа тэгээд хадгалахтаа болохоор ийм уутан ч юм уу тий тэгж бол ерөөсө вакуум тийм орчинд бол ерөөсө хадгалж бол болохгүй аа цаасан хайрцагч юм уу тий эсвэл ил задгаа юм одоо дотор нь юм хийгээд ч юм одоо нөө зориултын гутлын колотик гэж бас манай дээр ингээд зарагддаг аа тиймэрхүү колотик дотор нь хийгээд зүгээр тасалгааны температур ч юм эсвэл цаасан хайрцагт хийгээд хадгалцвал их зүгээр аа тэгээд нөгөө нэг яг үлрэлт нь яг нөгөө нэг тохируулаад нөгөө нэг за дараа үлрэлт би ингээ шүү тий яг энэ гутлаа ингэж өмсгөх юм чаа одоо энд нь ингээд цэвэрлүүлээ хадгалуулчих. Тэгээ угаасаа үйлчлүүлэгч амар бид нарт ч бас амар байхгүй юу. Тэгээ ерөнхийдөө нөгөө удирлаа яваал яг ингээд тухай тухай бүрт нь ингээд цэвэрлүүлчих хэцүүгээр. Нэг ялангуяа нөгөө нэг байгалийн аргалтай бүтээгдэхүүн гэж байдаг тийм ноол уран цамц одоо ноос нолоо тийм. За тэднийг бол хадгалахдаа маш сайн анхаарах хэрэгтэй. Цагаан ирвэхэд идүүлж магтгүй цагаан ирвэхний хор авчих хэрэгтэй. Амууны хин цэвэрлэгийн цэвэрлүүлснээ нөх химийнх яугаар цагаан ирвэхээс хол байх боломжтой. За тэр плотик гутал бид нэг гутлаа хадгалахад хэлбэрээ алдчихдаг тийм тохиолдолд ийм их плотик хийх хэрэгтэй. Эсвэл орлуулад бас өөр юм хийж болно шүү дээ тийм. Тэгж хадгалвал тохиромжтой байдаг. Аа. Гэрийн нөхцөлд одоо гутлынхаа одоо юу гэдэг ингээд 100 ч юм уу ер нь бол ингээд хөл чийг даад шүү дээ. Тэрийг одоо яаж гэрийн нөхцөлд арчлах уу? Аха. Ер нь бол одоо хүний хөл гэдэг үл өөрөө хүний хөлийн уулуул тэр чигт одоо юм хөлөрдөг юм болчирхайнууд байгаа байхгүй юу. Тэр болчирхайнууд ямар мэдээж үл хөлөрдгөр л хөлөрнө. А тэгэхээр энэ уловчнуудаа маш сайн сонгож авах хэрэгтэй. Тэр уловч маань тэр чигийг маш хурдан шингээдэг байх хэрэгтэй байхгүй юу. Маш хурдан шингээдэг байх хэрэгтэй. Мөн бас нөгөө хүмүүс маань гутлаа сонгож авахдаа анханаас зөв гутал сонгож авах хэрэгтэй. А одоо арьсан гутал сонгоод авчлаа гэхдээ л арьсыг нөгөө хоёр өөр янзаар боловсруулдаг. Одоо хоромын эдлгээр бие химийн ярилгаар боловсруулна. Урамшлын эдлгээр бие байгалийн эко арьс гэж бид нэрлэдэг тийм. Эко арьс маань бол илүү нөгөө нэг чигийг хурдан шингээдэг юм давуу талтай байдаг. Маш сайн чанартай одоо гутлануудын дотор талыг харах юм бол ингээд маш сайн чанар юм эко арьсаар хийгдсэн байдаг. Нийлмэ хүүхдийн гутлууд бас тийм байдаг. А тэр нь болохоор нөгөө
чигийг маш хурдан шингээн тийм даваалт. Тэг өвлийн үйлчлэлч гэсэн чигийг хурдан шингээ гэдэг юм бол хөл даарахгүй, чиг татахгүй юм байх. Тэгэхээр бас утал гихгүй бас хувцс тий уцсны хэм цэвэрлэгээ бүх төрлийн одоо хивс хэм цэвэрлэгээ хийдэг гэж чинь тэгэхээр бас даавуу хувцсны будаг тий даавуу хувцсны будагийг одоо яаж хийх юм бэ? Тэгэхээр угаагаа дараа нь одоо гэрте угаах нөхцөл будаг гарах уу тий? Ихэвчлэн нөгөө нэг даавуу ялангуяа хар болом хөх өнгнүүд илүү тод өнгөтэй хувцснууд гэсэн. Ер нь бол явандаа нэг угаалахнасаа илүүдээ цайрдаг ч юм уу тий тэгчдэг болохоор а маадер болохоор хэрэв тийм ганцхан хувцснууд одоо хар олон хөх өнгөтэй авчирч ирэх юм бол манайх одоо зориултын тийм машин байгаа Францаас орж ирүүлсэн. За тэгээд тэрийг болохоор тухайн юун дээр болохоор зориулсан эхлээд угаадаг тийм машин да угаадаг бок нь бас байгаа. Эхлээд хувцас угаагаад хэр бохирдлыг нь арилгаж агаад дараа нь тухайн нөгөө нэг өнгийг сэргээх гэж байгаа тийм нунтаг хар будаг байдаг. Тэрийгэ хийж найруулад тэгээд бас машинд бол нэг 3-4 цаг одоо эргэлдээд тэрний дараагаар л өнгө нь бол нэгэн жигд одоо хар өнгөтэй ч юм уу те хөх өнгөтэй өнгөнд тодраад гарч ирнэ. Ганцхан өнгийг л одоо сэргээх. Ганцхан өнгийг нь сэргээх гэсэн үг байхгүй юу? Тийм. Тэрэн дээр бас нэмэлт тайлбар хийхэд нөгөө дав хувцсаа будагтаа манайх 80-аас дээш хувийн хүн дав одоо альттай байх хэрэгтэй гэсэн. Одоо нейлон ч юм уу полиэстер материалууд бол будаг авахгүй байдаг. Тэгээ яг хүүн дав материал маань аястэй шүүе. Арттай тийм тав материал юм боддог байна. Одоо бид нар бас өвлийн хувцас гэсэндээ бас ингэ арчлаганд өгөхгүй ер нь бас дараа жил цаа гаргаж ирэхээр л арчлаганд өгөөд өмсөе гэж боддог. Тэгээ тэр бас одоо хувцсны илэгдэлт бас орохгүй. Аа нөлөөлнө. За нэгдүгээр төлөхөөр бид нар ингэ одоо за одоо л ингээд 100 болж ийн өвлөх опц гаргаж ирээд өмсөд нэгдүгээр үнэр шингэсэн байдаг тий айгу эвгүй муухай үнэр шингэсэн байдаг хоёрдугаар талхаар тухайн нөгөө нэг бохирдол маань бүр гүн шигдээд одоо нөгөө нэг бүр арилхааргүй болцсон ийм бохирдол байдаг яалангуяа цайвар өнгөнд төр тий тийм байна тэгээд гуравдугаар талхаар нөгөө нэг толб тогтсон бол толбыг бол хүн бол одоо тогтсон дээрүүд нь маш хурдан арилгаж явах хэрэгтэй гэхгүй тэгвэл тэр толгой маань бүр арилахааргүй болчтдаг. А тэгэхээр тэр толгойг бол одоо арилах боломжгүй болсон байна. Их мэтлэн маш олон сөрөг талууд байдаг. Цэвэрлээд татлах нь хамаагүй давуу тал. Өвлийн хүчтэй гэсэн. Хадгалахтаа одоо юм вакуум өвтөнд хийгээл хадгалаад байдаг. Тэр нь зөв үсвэл одоо өвдө өлгөж хадгалах хэрэгтэй болов яа гэв. Тэр материалаас бас аюул их шалтгаална. А байгалийн гаралт төрөний үе ярьсан. Байгалийн гаралтай тэр бүтээгдэхүүнүүдийг бол вакуум гэм агааргүй орчинд хийж хадгалах бол маш буруу байхгүй юу? Аа тэгж хадгалснараа яг уу тэр хувцс маань өөрөө нэг байгалийн гаралтай бүтээгдэхүүч орсон юм агаар салхинд байх хэвээр. Тэгвэл өөрөө баг өмөрөх юм эрсдэлтэй байдаг. Аа байгалийн гаралтай бүтээгдэхүүнээр тэгж хадгалах агаар салхинд хураа сэрүүн нөхцөлд хадгалах хэвээр байдаг. Аа полиэстер материалтай ч юм уу нейлон материалтай хэмийн гаралтай бүтээгдэхүүнүүд бол бас гайгүй. Вакуум орчинд материалын онцлогоос шилтгэлээ. Тэгэхээр бас бүтээгдэхүүнээ бас авчирсан байна л да. Тэгээд бидний бас одоо шинэ бүтээгдэхүүн ирсэн үү бас үзэгчтэй бас бүтээгдэхүүний ха талаар тайлбарлаж өгөх. Аа за. За бүтээгдэхүүний хувьд бол манайх бол 100 гаруй нэр төрлийн гутал арчилгааны бүтээгдэхүүн байдаг. Аа одоо 100 гаруй нэр төрлийн гутал арчилгааны бүтээгдэхүүнээр хүмүүс аюул их олон сонсгддаг байхгүй юу? Бүү одоо гутлын тос сойдог гэж болдог юм уу гэдэг хүмүүс байдаг. А үгүй яг гутал арчилгааны одоо материалын онцлогоос шалтгаалсан маш олон бүтээгдэхүүнүүд. Арсан гутал байлаа гэхэд арсан гутлын маань материал маань бас зөндөө олон төрөл байдаг. Лакан арс гэж байгаа, өнгөлгөөтэй арс гэж байгаа, мат арс гэж байгаа. Тэр бүхэнд нь зориулсан одоо лакан гутлын тос, мат гутлын тос, өнгөлгөөтэй арсны гутлын тос гэд бас байдаг. А мөн нөгөө будагтай гутлын тос гэж байдаг. Тэр нь яг гэхээр хүмүүс нөгөө нэг гутлын хоншоорогч юм халтцлаад будагнууд ингэ арилждаг. Тиймэрхүү тохиол будагтай тосоор тослох юм бол тэр өнгөнд гой сэргээд өгдөг гэд арсан гутлан дээр л тийм. А илгэн гутлан дээр бол тухайн илгээх илгээ маань арчилгаа, цэвэрлэгээ, будаг гэд бас бүх төрлийнх нь юм байдаг. За тэгээ бүх төрлийн гуталтад хамгаалагч, цацлаг, ус чигний хамгаалагч ийм юм байдаг. Энийг манай яг нөхцөл төрөх гэснээр давуу тал нь юу гэхээр бохирдол болох нь удаан болчдөг. За энэ хүү ус чигний хамгаалагчийн хувьд бол нэг дотор ямар нэг юм гуурсгүй учраас вакуум савлгаатай тэгээ маш нарийн ширхэгээр цацагддаг учраас одоо гуталт толб үсгэсэрэл нь ялгаа дав болон илгэн гуталт тийм байгаа.
Дэлхийн гутал ер нь хамгийн хэцүү арчилгаатай гуталуу тий. Ер нь баг төвшөөгөө л авдгүй юм шиг санагддаг. Арчилгааны хувьд бол дэлхийн гутал нь харин эсрэгээрээ яг гутлаа арчлаа явах юм бол эдлгэний хувьд бол арай илүү урт нуглаас нь тэр үүсдэггүй. Тэгээ зүг арчлаа явах юм бол арай тажгүй байгаа. Тэгэд элхэн гутлын арчилтай бол хөөсн цэвчлэгчээр юм уу яг элхэн гутлын арчлах салбитик гэж байдаг хөөхгүй. За тэр салбитикуд маань бол элхэн гутлын арчлах салбитик, цагаан бүүд арчлах салбитик, латин гутлын арсан гутл төрөл төрлөөр мэдээж яг тэр материалтай зориулсан байгаа. Цагаан бүүсних маань одоо цагаан тийм өнгөлөгчтэй салбитик байх жишээ. Тэг яг тэдгээр цэвэрлээд цэвэрлснээхээ дараа өнгийн сэргийгээд бодчихдаг. Тэрнийхээ дараа урчигний хамгаалагч энийг цацчих юм бол тухайн одоо гутлын маань эдлгийн хөдөлгөөр урт болчихдог гэсэн үг тийм. Тэр чинь болохоор одоо нэг л ийм гутлын тос тэгэл шатдаг байгуул тий арьсан гутлыг шатдагтал тэгэл арчих нь л тэр нь л одоо болно гэж ойлгоод идэг тий. Тэгэхээр бас гутлаа удаан хэрэглэхийн тулд бас яг энэ зориултын юм хэрэглэх нь зүг бол тий. Аа. Нөгөө нэг хүний нүрэнд нөгөө нэг ашлагаа их байдаг шиг гуталж часан тэр юм байдаг байхгүй юу? Тэр нь бол гутлаа удаан хэрэглэе гэж байгаа бол тэгэл бараа бүтээгдэхүүн. Одоо нөгөө гэрийн нөхцөлд болохоор иймэрхүү манахаас бараа бүтээгдэхүүнийг аваад гэрийн нөхцөлд бол цэвэрлэж олно. Аа за яг хөө гэрийн нөхцөлд арай амжихгүй байнаа ч гэдэг юм уу те. Гутал нь илүү бохирдталтай болсон байна гэвэл манай салаануудаар авчиж ирээд нөгөө цэвэрлэгийн үйлчлэгийг нь хийлгүүлээд авчиж болно. Тэгэхээр ер нь хэдийн хугацаанд яг одоо арьсан гутал тэ юу одоо яг салоноор одоо цэвэрлүүлж яхад хичнээн хугацаанд дахиж одоо цэвэрлүүлэх шаардлагатай гэдэг. Ер нь бол ингэдэг. За би түрүүн нэг хоёр төрлийн цэвэрлэгээ байна гэж ярьсан тийм. За нэгдүгээр төрөл нь хурай цэвэрлэгээ, өнгөцгөн цэвэрлэгээ бас манай хийгээд байна л та. Тэр нь бол ерөөдөө 7 хоног тутамдаа ч 14 хоног тутамдаа ингэ цэвэрлэгээ ойр ойрхон цэвэрлэгээнүүдийг шаарддаг. Яг тэр нэг гүн бохирдлыг нь арилгаагүй байгаа учраас ойр ойрхон цэвэрлэгээнүүдийг шаарддаг. А юуны хувьд бол бүрэн цэвэрлэгээнд бол нэг уйлралтай нэг орох зүгээр байдаг. Одоо хүмүүсийг юм ингээ анзаараад байхад хавар болохоор нэг 100 болохоор нэг 100-ийн хавцыг өвлөхөр үлэр гэдэг ингээд яг өлөл үлэрлэлээр хадгалахтаа болон шинээр гаргахтаа ингээд цэвэрлүүлээж явдаг юм байдаг. Тэгэхээр тиймэрхүү байдлаар цэвэрлүүлсэн зүгээр гэсэн үг. Бүсгүүчүүд одоо энэ дүүфлийг одоо яаж арчилж хадгалах хэрэгтэй гэдэг юм болоо. Дүүфлийг болохоор 100-ийн үлэрлэлд бол хэвчлэн нөгөө нэг эмэгтэйчүүд чинь нөгөө дотор нь аим сүмсгүүгээр шууд гутлаа өмсдөгтэй шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг гутлынхаа материалаас хамаараад нөгөө чийг татдаг юм хөлөрдөг. А манай дээр болохоор нөгөө нэг хөлийг ерөөсө хөлрүүлдэггүй. А тийм бүтээгдэхүүн бол байгаа. А тэрийгэ нөгөө өмсгөөс өмнө цацаад нэг 15 минут хэрэгтэй хацсныхаа дараа а гутлын өмсөд явхад бол өдрийн дуршаал нь ер нь бол хөл нь хуурай байна гэсэн үг байхгүй. За тэр их зүгээр эдээ. А дээрэс нь нөгөө нэг холгож байгаа дээрдик болохоор бас нөгөө хөлний өлмийн их өвддөг өндөр хэсгийг өмсөхөр. За өлмийн дэр нь болохоор манайх дээр өлмийн ийм нөгөө ирзэн бас байгаа нөгөө нэг одоо зөөлөвчтэй. А за өмсөд явах юм бол доороос нивж өгөөд айгуу зөөлөн 5 дугатай мэдрэмжийг төрүүлдэг тийм их бүтээгдэхүүнүүд бас байгаа. А цэвэрлэгээ ашлахааны хувьд болохоор буцаад готлоод яг адилхан одоо нэг 7 хоногт нэг удаа цэвэрлүүлдэг юм уу. А тэгээд ерөнхийдөө нэг бүтээгдэхүүн хэрлээгүүд тохиолдолд хөлс айгүй их хэмжээгээр нөгөө гутлын шингэц мэт нэм бактери үүсэх үе хэрсэлтэй байдаг болохоор ерөнхийдөө нэг 7 хоногт ч юм уу тий. Ер нь бол баян өмсдөг ч юм уу 7 хоногт 3 өмсдөг гутлаа ер нь бол 7 хоногийн дараа нэг цэвэрлүүлчихтэй зүгээр байдаг. А үсгээтэй гутлын дээр илгэн дээр л их хэвчлэн нөгөө нэг өнгийн цэгийг ч юм уу тэмэрхүү юм айгүй их ашлаа шаарддаг болохоос шээ. Бусдыг нь болохоор зүгээр ийм нана протектор цацаад ячих юм бол ямар нэгэн байдлаар нөгөө нэг хэр тол болохгүй ч гэдэг юм уу тийм байдаг. Тэрнээс хамгаалж өгдөг. Тэгэхээр гутал яг худалдаж авахд өөрөө ингээ цаанаас нь уловч өгдөг шүү дээ. Тэгээд нэмэлтээр бас яг одоо өөртөө тохирсон уловч хэрэглэх нь зөв үү тийм зөв. А манай дээр болохоор яг дүүфтэн зориулсан а уловч нь болохоор ийм тал байдаг. Яг утлын хэсэг нь тал байдаг нь хараа нөгөө нөх арцмарыг багсахгүй а тэгээ дээрээс нөгөө нэг яг номтай гэж яВДэг болохоор яг хөлний яг ном тэг ингээд таарсан зөөлөвчтэй тэр уловчуд ихэвчлэн дүүфэлч юм уу ботинг а тэгээд нөгөө ихэвчлэн эмхтэй гуталт их зүгээр гэдэг а тэгээ ихтэй юунд болохоор нөгөө гэлэн мэл ингээд янз бүрийн уловчнууд надад тэр зарагдчихж байгаа дээрээс нь одоо нөгөө өмсөж эхлэх байхдаа дээрээс нь дэвшчих юм бол одоо нөгөө өөрийнх нь угаас уловчод а тодорхой хэмжээнд ер нь бол бат зэрэг чийг татдаг ч юм уу тий жоохон тийм юм байдаг болохоор маадэр зарагдчих уловчнаас амж хийгээд өмсчих юм бол ер нь бол ямар нэг асуудал байл гэсэн. За тэг уловчн дээр бас нэмээд хэлэхэд манайх бол нэг 30 гаруй төрлийн нэр төрлийн уловч байдаг байхгүй юу. Тэгээд тэр маань одоо маш за одоо энэ уловчн дээр гэх юм бол
энэ л хоор нэг мөнгөний агуулсан мөөгөнцөр бактерийг устгадаг юм эмчилгээний боловч байхгүй юу. Энэ нь болохоор яадаг вэ гэхээр одоо хүний шивэртэй гутлын шивэрийг арилгана. Тэгээд дээрээс нь хөл чигрэх чиг татхаас хамгаална. Тэгээд мөн нэг гутлаар дамжиж маш их нэм вирус бактериуд халдварладаг. За эдгээр бактериуд нэм вирусыг устгах юм зөрүүлтэй. Мөөгөнцрөөс бас сэргийлэх юм боломжтой. Одоо гутал юм уу хөл мөөгөнцрөх одоо гутлаа буруу хадгалж таслаад гутал мөөгөнцрөдөг байхгүй юу? Ингээд гутлыг мөөгөнцрүүлэх юм бол одоо тэр нь хүнд халдах аюултай. Түүнээс болоод одоо хүн бол маш өндөр эмчилгээ шаарддаг. Тийм айлтай. Тэгэхээр ийм эмчилгээний боломжууд гэж байдаг. За түрүүн нөгөө ярьсан гутлыг худалдаж анх авахтаа дотор талд нь одоо эко ярьсан байх. Энэ эко ярьсан маань чигийг маш удаж ингээд гэдэг. Тэгэхээр бүх гутлууд бол тийм гэсэн үг биш. Чанартай гутлууд тийм байдаг. А манайхаар бол ийм эко ярьсан олговчууд олговчийг худалдаалдаг. За энэ хүү олговчийг бол манайхад Францад бэлтгэгдсэн Монгол технологичтойгоо хамтраад маш удаан хугацааны туршлах судалгааны дүнээр гаргаж авсан юм цэмцгнөр гэдэг юм олговч байгаа. Энэ болохоор яг баяр чигийг маш хурдан шингээх юм үүрэгтэй. За тэгээ зөвхөн чигийг шингээх гэлтгүйгээр нөх хүн хүний чинь хөлний онцлог өөр байгаа шүү дээ. Зарим хүмүүсийн хувьд нэг хураашаа тагардаг чиг татах нь эсвэргээр хураашаа тагардаг хүмүүс байдаг байхгүй юу? А тиймэрхүү хүмүүст бид нар ямар болох санал болгохдаг вэ гэхээр нөх чиг татдаг боловч гэж байдаг. Чиг татаад бактери устгадаг боловч бид нар санал болгохдаг. Тэгэх юм бол тухайн хүний маань хөл одоо илүү эрүүл байх болно гэсэн үг. Тэгээ олвчуд бол маш олон төрөл төрлөөр ангилагдсан гэдэг. Пүүзэн зориулсан олвч, юм зориулсан олвч, тэгээ ууланд алхахад зориулсан олвч гэд байн тийм юм юм олвчуд байдаг. Тэгэхээр бас гутал сонгохтой бас юуг анхаарах нь зүйтэй? Худалдаж авахтаа. За, нэгдүгээрт бол нөгөө нэг материал юм харах хэрэгтэй тийм. Хүмүүс ингэдэг байхгүй гутал худалдаж авахтаа нөгөө гадна талд амир хач холбогдлоо гэдэг байхгүй. Дизайн болон гадна талын одоо тэр арьс байна уу, эрхий байна уу гэдэг тэр амир өндөр хач холбогдлоо гэдэг. Ер нь бол нөгөө нэг тэр гутлын чинь дотор талд нь л хөл байрлах гэдэг хаа шүү дээ тийм. Гадна талаас илүү. Тэгэхээр гадна тал чухал нь чухал. Гэхдээ бод дотор тал нь илүү чухал байхгүй. Тэр хүнийхээ эрүүл мэнд тал тэр илүү чухал байгаад байгаа. Тэгэхээр тэр дотор талтай ямар арьсаар хийгдсэн байна тийм. За дав байлаа гэхэд яг хүмэн дав буюу байгалийн гаралтай хүмэн дав юм уу? Хүмэн дав нь бол бас илүү их хурдан чигийг шингээдэг. Гэх мэтлэн тэмэрхүү зүйлүүдийг нь анхаарал илүү зохимжтой байдаг байна. Тэгэхээр бас Монголд анхдагч гэдгээр бас тий бусдаас дав талтай тий салбарууд бас олон байгаа болоо тий. Аха. Салбарууд болохоор Улаанбаатар хотод 18 салбар ер нь бол нөгөө нэг дүр дүрэгт ер нь ганц 1 2 ер нь бол байгаа. А тэгээ гэртээ ойр салбарууд ер нь бол хаана үдэ гэдэг манай пэйж уснаас хараад а тэгээ гэртээ ойр байгаа салбар одоо очиад өгчөж болно гэсэн. А тэгээ дээрэс нь бас манайх юутэй хүргэлтийн компанитай тэгээ дээрэс нь PP Box буюу нөгөө нэг хайрцаг байдаг. А тэгээд гэрте ойр байгаа тэр хайрцагтай юмаа үлдээдэг ч юм уу тий. Тэгээд тэмцэнээсээ манайх болохоор ингээ аваа буцаагаад ингээ хөргөж өгдөг ч юм уу тий. Тийм үйлчлэгнүүд ерөөхдөө бол байгаа. Тэгээд орон нутагт бол одоогоор бол Эрдэнэтэд л ганцхан салбар байгаа. Эрдэнэтэд тэр өмнө бас асуугаагүй зүйл байж магадгүй тий. Өшөө бас дэлгэрүүлээд үзэгчтэй бас зөвлөгөө тий бас нэг одоо үлдсэн хилээгүй зүйл байг бол бас хэлж За. Ер нь бол нөгөө нэг саяны салбарууд төгөлд салбарууд дээр нэг ярьчихсан. Нөгөө нэг манай Улаанбаатар хотын шинэ төгсгөл мөгжил нэ тэрэгэд айгүй бол асуудлууд байгаа. Тэгээд тээр нь хүмүүс маш их завгүй боллоо тийм. Тийм учраас нөгөө манайх хичнэ олон салбар нэмээд 18 салбартай байгаа ч гэсэн аль бид нөгөө үйлчлүүлэгчтэй ойртож олон салбартай байхыг хичээж байгаа. Тэгсэн ч гэсэн нөгөө нэг хүрлцэхгүй байх нөгөө хүнийхээ заваас лоод очиж авах өргөж өгөх гэдэг иймэрхүү юм дээр асуудал үүсдэг. Иймэрхүү тохиолдол хүмүүс маань зөвхөн өөртөө хэлбэр байлгах хүднээс хүргэлтийн үйлчлэгийг хүлээж авч байна. Одоо та гутлаа манад хүргээд өгчихсөн бол тий. Буцааж зөвхөн хүргэлтээр авчиа гэж буцаад хүргэлтээр авчиж болно гэсэн. Нэг PP Box-тай болохоор бид бас гэрэн дээр хамтарч ажилладаг байгаа. Тэр нь болохоор яг ихэр нийтээ Улаанбаатар хотод 200 гаруй юм хайрцаг бокс байгаа. Тэдгээр бокст одоо гутал хуцаа хийгээд тэрийг нь бид нэр уга цэвэрлээд буцаагаад тэр бокст нэгээ тэр хүн гэрээхэнд орч маа ажлынхаа доороос ингэж үйлчлэгийг мань авах юм бүрэн боломжтой байнаа гэж ойлгож байна. Тэр өшөө илүү бас гутлын талаар зөвлөгөөтэй бас
Цүнхний талаар одоо эмгэгтэйчүүд гэсэндээ бас цүнхээ одоо хадгалалт дээр бас яаж хадгалах уу? Аа. За бас энэ дээр нөгөө материалынхаа онцлогоос шалтгаална л та. Тухайн цүнх маань арьсан цүнх юм уу, илгэн цүнх юм уу, эсвэл өдрийн юм уу гэдгээс хамаарна. Аа, мэдээж одоо юуныг бол арчилж. Одоо хадгалахтаа бол маш сайн цэвэрлэгээг үйлчлэгээ хийчээд хадгалах хэрэгтэй. Тэгэхгүй нэг талднууд манаас арилахгүй байх юм өсөлттэй байдаг. Цэвэрлэгээ үйлчлэгийг бол манайхан нөгөө цүнх цэвэрлэгээ үйлчлэгийг л хийдэг. А мөн бас нөгөө цүнхний бодох үйлчлэгийг хийдэг байгаа. Өнгөөр бодно, өнгө өөрчилж болно гэдэг нь сонголтуудтай. Бас нөгөө хүмүүс нөгөө цүнхээ гуталтай хослуулах хэрэгтэй болохоор гуталтай ижилхэн өнгөөр бодох юм сонирхолтой байдаг. Тиймэрхүү үйлчлэгээнүүд бол манай байдаг. А тэгээд нөгөө цүнхний бас цахилгаан аягүй хурд ирээд байдаг шүү дээ. Тэн дээр бол манай цүнхний цахилгаан солих үйлчлэгээ, хөвөөдсөх үйлчлэгээ гэдэг эдгээр үйлчлэгээнүүдийг бол санал болгохдаг байгаа. За тэгэхээр мэдээжээр гутлын одоо гутал арчилгаа тийм арьсан гутлыг тийм ямар ч гутлыг бас удаан өмсөхийн тулд тийм хүмүүс бас илүү их арчилгаа хэрэгтэй гэдэг юм аа. Тийм энэ бас цогц үйлчлэгийг дэлгэрүүлсэн бас та бүхэнд тийм маш их баярлж байна. Тийм хүмүүс ягаад тэгэхээр тийм зүгээр гэртээ хадгалаад ингээл тийм дараа нь удаан хугацаатай өшөө 2 жил 3 жил өмсөх байсан гутлыг одоо баг цаанд өмсдөг ч юм уу тий. Энийг бас одоо мэдрүүлээ тий хүмүүс бас удаан өмсөхтэй чанартай гутлыг ялангуяа удаан хугацаанд өмсөх юм биш үү гэдгийг бас зөвлөгөө өгсөн та бүхэнд баярлалаа. Тэгээд мэдээж эрэг одоо хүн болгон гэрээсээ үйлчлэгээ авахыг их хүсэж байгаа л да тий. Одоо төвжрлээс бас дайжаа тий энэ тэрийг аяччих өг цаг хугацаа тий энэ хүргэлтийн үйлчлэгээ бол бас их сайхан байна. Тэгээд түрүүний тэр бокс бол бүр амар байна л да тий. Ирээд одоо бокс дотор юм хийгээл үлдээ чин тий тэрийг нь одоо ирж аваад цагаад хэдийн хугацаатай байх вэ одоо? Тэр 4 хоног хугацаа. 4-5 хоног хугацаа. Гэхдээ тэр нөгөө бас үйлчлэгээс шалтгаална л да. Олон давхар үйлчлэгээ байгаа бол тэр нь мэдээж урт хугацаатай өгтөн. А цөөх үйлчлэгээтэй бол өөр хугацаатай өгтөн. А тэр хугацааг бол одоо манахаас нөгөө хүн зөв буцаж холбогдоод ийм хугацаатай болно. Ийм үйлчлэгээний шаардлагатай гэдэг зөвлөгөөнүүдийг өгөө явчихдаг. Нөгөө бас хүмүүс нөгөө гутал арчилгааныхаа тал дээр айгүй нөгөө бүрэн мэдээлэлгүй байгаагаас болоод нөгөө нэг буруу одоо бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх гутлын арчлыг түлж хаглах ч юм уу тиймэрхүү юмуд байдаг. Тэрэн дээр бол яг зөв бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Гутлын арчлыг түлж хаглахгүй юм бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Одоо 100 цагт цагаан пүүцэн дээр бол бүс сүхэн цагаан пүүцэн зориулсан юм арчилгааны бүрэн сет бүтээгдэхүүнүүд хүртэл байдаг. Тиймэрхүү мэдээллүүдийг бол одоо манай салбаруудаас мөн үйлчлэгээний зөвлөгөөдөөс ингээд зөвлөгөөнүүдийг авч болно. Тэгэхээр доор гарч байгаа хуудасаар бас тийм үзэгчд маань бас зөвлөгөө авч болох юм тийм салбар пэйж хуудасны бас хуудаснаас салбаруудаахаа мэдээллийг авч болох юм аа ингээд та бүхэнд бас ажлын амжилт хүсье бидний урилгыг хүлээн авч бас ярилцсанд маш их баярлалаа тэгээд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ингээд кофе цай болон тага үргэлжлүүлэн хамтаагаараа үзэгчтэй.